Улсын драмын Эрдмийн театрын аялан тоглолт. Баянхонгор аймагт, Өвөрхангай аймгийн Арвайхэр хотод, Өвөрхангай аймгийн Хархорин суманд тус тус зохион байгуулагдах гэж байна. Английн алдарт зохиолч Рейн Куни Chapman эцсийн зогсоол зөвхөн чи инээдмийн жүжиг. А би 10 спанельный бульдог нохойтой. Бульдог маань их шүлсэрхэг золиг шүү. Ингэхэд та нар бульдогтой үнсэлцэж үзсэн юм уу? Чиний тэр уулзаад байдаг аль тэр чи хэн юм бэ? Тэр чинь миний нохой. Оросын алдарт зохиолч Михалков Бардан туулай хүүхдийн жүжиг. Аа! Энэ чинь миний буу. Үгүй чи яхаар дандаа ганцаараа шидэж идэх юм бэ? Яагаад гэвэл би өөрөө өөртөө жанжин эглээч би буутай. Төрийн шагналт ардын жүжигчин оюуны зохиол Би эндээс явахгүй уянгийн драмын жүжиг. Дулмаа, чамайг би ямар их хайв. Миний буруу байсан. Харин та намайг уучлаарай. Эмч та энийг Цэндмаа эмчид өгч шүү дээ. Соёлын гавьяат зүтгэлтэн Гүрвазарын зохиол Надаар тоглосон хайр уянгийн драмын жүжиг. Найзынхаа сэтгэлээр би тоглолцож. Цоо маань ганцхан чамдаа хайртай шүү. Хайр дурлал бурхдыг ч хүртэл шархлуулдаг. Драмын урлагийг эрхэмлэн дээдлэгч оюун урлаг монгол хүн танд зориулав.